Үзье. Ийм байж би тэгж л та. Та хоёрын хооронд одоо хин ингэ яа саяад байд юм бэ? Над чиг нэг олдоогон том булууны саячихгүй бай. Хөөш. Одоо ажлынхаа ажлаа юм мэдүү. Ер нь чамаас болохгүй байгаа шүү дээ. Чи эртээ чин мэдүүцад надтай тааралцаа темкад дилэрээ гэсэн би хэлээгүй. Дараа нь фэс тааралц тэр чи хэлээгүй би. Тэрний дараа торнотод тааралц би тэр чи хэлээгүй шүү дээ ер нь бол. Үгүй ингүүл яах вэ л гэж байгаа аахгүй ер нь бол. Өөр яа чи өөрөө болохгүй байгаа шүү дээ. Чи эртээ надад говь саав тааралцаа биз дээ. Түндэ мөн тааралцаа. Сэргээш тааралцсан биз дээ. Үгүй ер нь ингүүл яах вэ л гэж юм л да ер нь бол. Санал хэлж байгаа аахгүй та хоёрт. Яс аюул хайж байгаа аахгүй зүгээр. За нөхдүүд минь ажиллаа мэдүү. Чи орой 5 цагт миний өрөөнд мэдүү. Чамтай ярина мэдүү. За ажиллаа. Одоо өнөөдөр ажиллаа шуурхаад ичөө нөхдүүд минь. Ажиллаа яцгээе. Өөхөө. Уучлаарай дарга, аач нүрээд ирчлээ. Тийм үү хөлтэй орооч гарч хөлхий. За. За сайн байна уу хэ? Сайн байна уу? За аав яаж яваа? За. Чи яаж байгаа? Яаж Чи миний бэрд яах гэж гар хүрж байгаа юм бэ? А? Яаж наа? Чи? Ой, яаж? Хоёр хөл дээр догонцоо яаж байгаа? Үцхэн үү? А? Үцхэн үү? Чи яаж байгаа? За, догонцоо. А? За хоёр өрөө дээр яах юм? Яаж байгаа? Чи яах гэж гар хүрж байгаа? Миний бэрд а? А уушлаа. Чи хандаа яах гэж гар хүрж байгаа? Амьдрах гэж асуусан юм уу? Чи гар хүрэх гэж асуусан юм уу? А? Гар хүрээгүй. Багтаахан байгаар хүүгээ мэдүү? За. Турсаж уулна шүү чамайг. За. Орой 5 цагт манад яг цаг дээр ярь мэдүү? За. Орой гэр бүлийн намрын нэгдсэн чуулган цай. За. Багтаахан байгаарай чи. За. Энэ одоо хараажийн их нэртэй гар хүрдэг нөхөр байна та энэ. Гаргаа тэгээ орой 5 цагт өрөөнд чи ирэх үү яах вэ? За би өөрөө орой ажилтаа болчиход байна. За маргааш болох уу? За би маргааш өндийхгүй чи нөгөө дээрээ мэдүү. Нөгөө дэр өдөр хөдөө явна ш. Та нар ер нь ажлаа хийлдэ яах гэдэг юм бэ вэ? Та нараас бол би ер нь ингэж Чи наа тамхи бололтоо. Тэр хүнснээс гоо ашгүй дээ. Аав эцэн бэ. Аав ирээгүй. Би чи гадуур дотор гаргалдаа гадаа алуун биш таах чирөө. Ирж штэ. Үгэнд орохгүй чи яах юм бэ? Аав ерөөс Гадаа явж байгаа би энэ муудууд яах юм бэ? Улам л ханиалгаад байна штэ. За инглээ ой. Юу? Яс Германд 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номерын эмнэлэг байдаг гинтэ. Тий, үнэн. Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдгээ аа. Харин тэгье. Би байраа тавь. Та яах юм? Компанийн талыг тавина. Тэхүү. Тэгэлгүй яа. Хоолтой тэр аав чинь зөвшөөрөх юм уу яах юм? Одоо бидний үгэнд орохгүй байгаа ч би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахын дутсан. Хүүж дагцыг үү? Ахын дутсан аав энэ заяо. Энэ ёстой зэрэг. Аав өөрөө амьдраа танилцаарай байна. гэдэг шүү дээ. Аав ирээгүй нэг юм татчаа тий. Аа! Аа шүү дээ. Тэгээ байж таа. Тэгээ таа. Би ажилтан нэг 100 татсан шүү дээ. Аа минь та одоо би хаач гисүүдлээ. Ханиалаа. Ийм юм уулдаа. Тэгэл ханиалаа. Ийм юм уулдаа та. Эмээ одоо уунаа, уун яах вэ? Хураа. Энэ гараад алгуулчих. Энэ одоо гэрт юу тамхины утаа үнэртэй явж юу? Аа? Үнэртэхгүй л байна да. Гомын таснаг юу? Татаагүй аав. Хаашаа? Хөө та. Яаж байгаа? Аа болдоо. Чи яах гэж тамхи татж байгаа юм бэ? Чи 40 нас хүрснээгээ нэг тамхи татаж болно гэж бодоод байгаа юм уу? Үгүй аав. Чи намайг амьд дээр тамхи татахгүй шүү мэдүү? Аа? Хаашаа? Үгүй аав. Хаашаа? Арайхан битгий шургаад бай. Чи болдоо. Хүн Чи наашир. Үгүй аав. Та зогсохгүй л шүү дээ. Энэ ерөөсөө хөл хурдан болчихжээ. Гүйцэтгээ байж чи миний юм хөрөө маа. Аав та нэр Яа. Юу босч болно шүү. Муухай гинтүүлэх юм нэр аав. Энэ юу арх үнэртэй явчих уу аавас аа? Бата наашир. Очооч. Хоморгонд чинь зодуулах бий тий. Хаага. Яагаад аргашаага хийгээд байгаа юм бэ? Хаага. Хаагаач. Яах гэж ярих үж байгаа? Аав ажил дээр жоо хайрг уусан юм аа. Чи 30 нас хүрснэг хайрг уусан да. Иви энэ хүүхдэд бүр хамгаалаад бүр сүрхий болж. Аа болно. Оо бата хэмхтэй ажиллаа шүү дээ та одоо. За болно. Йоо ямар босч уулна шүү мэдүү. Та нар яах гэж тамхи татаад байгаа юм бэ? Надтай битгий барьцаач. Аа? Би бол яах вэ? Та нар бол жаргалтай өмбө тамхи татж байгаа шүү. Би бол харнялхаас юм ахтайгаа үзэхээс өнчи өрөөсөн үлдээд зовлонгоо мартахад нингэлж тамхи татсан ойлгосон уу? Ойлголоо. Тэр байр яах гэж ярих гэж байгаа. Аа таны бие эмчилгээнд. Ухаа битгий галзуурцгаа дараа та нар. Аа? Би таануудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд юу одоо чи нар сороод алхаж явах юм бэ? Аа? Би гэж бодож штэ бид нар ч одоо. Би барагтайхан байгаараа та нараа. Тэр яг миний өвчин зовлон яах вэ нааш? Хөөрхөн бизнесийн санаа төрлөө. Ерөөсөө шууд хөл дээрээ босно хөөе. Шууд босно. Цөмөрөө нэг бензин колог байгуулчих хөөе. Хөөе наад чи гой санаа байна. Гой санаа хүн дэлхий дээр. Петровский нэр чи. Хөөе наад чи байгаа штэ. Бид нар аав гэж байдаг шүү дээ. Байдаг юм уу? Тэгэхгүй яах. Аа яа. Санаа таацлаа, санаа давтчихлаа шүү. Аа, санаа ямар муугаа давтчихж байна тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Тэнийг нь хидэд энэ хүний санааг. Юу хэлгүй дээ. Өдөр миний зардаг байсан ширхийн тамхинууд яасан бэ? Тэр буудлууд яасан бэ? Хэршгинүүд яасан бэ? За аав минь та тэгж явахаа болж үзээрэй. Гадуур тэгж юм хүм шажигнуулаад ширхэлж зараа тэр. Юу дудлаа гэж тэгж явж байгаа юм бэ? Тэр бууслууд чи бүгдийг ногоо тайж өгөө, тамхинууд чи бүгдийг хуглаа авчихсан. Би та нарыг аль болохоор гоохгүй зулгаахгүй амьдрах гэж зовоод байна, ойлгож байна уу? Хамаг юм хайцаа. Тэгэлгүй яа тий. Иргэдийн хөрөнгө болгоо ичсэн уул хөл дээрээ хөөрхөн боссон байсан юм да. Нэг охин компани байгуулчих гэж бодсон өнгөрлөө өлтөө. Алуу хаалга хайж. Аа минь та одоо гадуур дотор тэгж яваар би хаагаа бодох нь болохгүй. Үгүй үг энэ чи. Би одоо наа тань ч болох. Ах чи чинь хөдөө. Намайг тань татдаг юм дээ. Намайг татдаг юм. Аа за сайн явж байна. За сайн явж ирв та. За явж байна. За юу яцхан? Юм бэ за хоо. За дээшээ. Би ч бас хөдөөний хүн гэж бас арай дэндөө юм. Яа. Анаагадаа яцхан ногоо хорио гэж зогсоод байгаа. Хой хажуудлаа. Наа чи тонхоогоос та одоо юм хөдөө гадаа яваа идэх нэ намайг. Энэ ёсоо балиар ааштай авах шүү дээ. Орчоод. Ёстой. Гүй хэрэггүй ах хэрэггүй. За би хаачсан. Хизээ ирэв ах тэгээд. Та нар гэр орончод баар сав юм уу юу юм? Яасан? Үнээр та нарыг хараач. Энэ нараа балкон дээр гараад тамхи татахад яадгийг. Нараслогоо чи балкон дээр гараад тамхи татчихлаа энэ ч одоо дандаа л ингээл. Бити маялаад гараач. Чи наа тариадсан ардаа. Яасан бэ? Хорчид л турчихсан. Үгүй наад уушиг чинь байхгүй боллоо шүү дээ. Тамхи татаад. Бага ах. Чи чадах уу? Өө чадахгүй ах. Тамхи татчих чадах уу? Чадахгүй ах. Халт тамхи татах юм уу? Өө. Зүгээр нэг бүтэн дүнс авч байгаа л татчих. Аа? Үгүй барах. Сонд ороожоод аа? Ороогод явчих шүү аа? Ах барахгүй ах. Та нар надтай адил уушиггүй хичээж. Хилээл байгаа юм. Аа, боловсон аригч. Бас хилээл байгаа гэж солиороо зогсож шин. Нааш чи. Чи юу дутлаа гэж ариг хуудаг юм бэ? Аа? Тийш. Үгүй эсхийгээ зовоогоод ярих болгонд л чамаа ярьж ариг хуугаад байна гэж. Эрүүлж үлгдсэн байж тээ. Үгүй яаж мэдсэн? Үгүй яаж мэдсэн? Аа. Шаммуугүй шүү дээ би аа. Тэр А гэдэг ургад Б Б-г нь мэдэн шүү аа. Тэгнэ аргагүй. Үнэн шүү. Таргуу чадах уу аа? Хал зуух юм уу? Зүгээр авдар ариг тавьж байгаад аа. Үйлдвэр дээр нь очив шүү зүгээр аа. Үзэн шүү би та нарт. Ах надад За дээшээ. Тэ. Чи хүнтэй мэдлэнүү надтай? Би орж ирж чи мэдлсэн шүү дээ. Халз марууж нь идэх юм уу? За танахын сайн уу ах минь тэгээд. Энэ муу амьтан л та хэдий над хоол ундыг наа цааш нь болгож. Харин. Манайхан яах вэ? Тэгэл байдаг тал байдгаа чи. За энэ жил яам ноцолдуу ах тэгээд. Аа? Иш миний ноцолдох юм бах дөрвийн онд тэгж сумын шороо арчаад яах вэ? Зүгээр майхан асраар явж байгаа хор гутглаа шүү. За. За тэгээд аав нь яаж яах вэ? Үгүй, аав нь Та нар ч одоо цахилгаан занаан дээр олигтой хүнд ойлгохоор юм ич сураач. Үгүй ах минь одоо аа бидний үгэнд ордгоо. Би энэ өдрөөс өдөрт ордоод ирээс бол. Эмнэлэг домдод үзүүлсэн юм уу? Явахгүй юм аа ерөөсөө. Зөрүүд нь зөрүүд л тий. За одоо миний үгийг авдгал байхаа та. Сайн хэлж. Танах руу хөдөө эдээ цагаан дээр гаргая бас явахгүй юм ерөөсөө. Би та нар хэрэг уран дулаан цаг болж байна. Аавыгаа аваад ирээ гэж хэлдэг. Хэцүү. Энэ гот чинь хүн амьдрахын хэцүү биш. Аав хэлэж яах нь хэлээгээд. Байгаа мó. Эш. Ханиалгасаар л байна уу чи минь? Миний муу ах. Хүрээд ирсэн үү дээ? Ах нь одоо чамайг санаа зовоол хүрээд ирлээ ш. Газар дээрх ганц ах минь юм шүү дээ хөр. Үгүй чи шинэ одоо тэгээд энэ хүүхдүүдийнхаа үгэнд ороод Ийм. эмнэлэг домдогт гитгээ яадгүй юм бэ аа? Ийм ах. Би ах вэ? Хөө таны би гайгүй юу? Би яах вэ? Чи надад ердөө санаа зовоолгүй заяа. Шин байж байгаа гээ. Аха! Е, хой. Аа! Хаш. Аа! Аав намайг асууж байна. Аа! Аа таны асууж идэ. За. Аа таны асуухтаа бүр ингэж штэ. Аа таныг энэ аглуур нь хайж өдөржин шинжиг тэнэ алга болчихъя. Эргэлтээ нь байлдаж байгаараа тусгыг нь хуулж өгнө гэж хэлээ. Яана турсгаа хуулуулсан та. Турсг нь хаанаач үдий хуулдаг гэж хэлээ. Би чамд хэлээ хэлээ. 9 нас хүрснэгээ ер нь юу гэж бодоод байгаа гэж хэлээ. Би танд би чамд хэлээ үстэй. Юу гэж? Аав намайг чойжлогоо хүмүүстэй малд явсан гэж хэлээрэй гэж. Би таныг аргасан шүү дээ. Би юу гэж? Би таныг шүү дээ. Аглуу ах ирээгүй гэж аргадаад байсан. Ирээгүй гэж аргалаадах тий яг үү ямар. Өөрөө жаргалах юм. За гэр орноо цэвэрлээ. Би цэвэрлээ. Аа. Би ер нь бодсон. Та ер нь ааваас ер нь ажин болгон айж идэгий. Юу гэсэн үг яавал айлгүй яадаг. Битээ. Шууд пэди одоо ороод ирэнгүүт шууд пэди. Томор. Хэрвээ аав танд гар үрэх юм бол би шууд хажуунаас нь шууд элбэн хөөе. Тэгэл хоёулаа аавд очиод гэрээ хаяад яваад үгүй. Тэгвэл юу юм дэр маа бодоод байсан чинь нэг юм годгор амтан сумаар явсан нэг юм. Юу юм дэр мөө? Хөш. Тийм үстэй. Мэдүү чаар нэг эр хүн шиг юм ярьж явах чүй. Та 9 настай, би 8 настай, нийлээд 17 оноос яах юм? Зүгээр аавыг тадын нэг тараан штэ. Тийм үстэй. Чи тэгэд аавынхаа аав руу намайг муухай аргагүй чи орох юм. Орно. Гар өрөөл би шууд орлоо. Бодоод ирсэн шайн бүр аа. Тийш. Бурхан зүрх бүлгэлжлээ байна ш. Тийш. Давцъя одоо. Би нэрээ юм бол намайг зоддоо үстэй. Тийш. Арсын өвчөөд өгнө. Дэлгээд өгнө. Би тарвгүй аа. Тэ. Би тарвгүй. Тийм штэ. Арсын дэлгээд өгнө гэсэн 9 жил үлээлээ дэлгээгүй л байгаад байгаа юм штэ. Яа арс дэлгүүлж яах юм. Давцъя одоо. Би нэрээ энэ айлыг дижих гэж заяа. Би энэ мал хөлийн тарган татгалан байлгах гэж усны тунгалаг өвсний сарыг би дагуулж яваа. Тийш. Аа юу хийж байгаа? Нэг зөвлөсөн хөө. Тийш. Энэ гэрийн хамаг хог шороо хий цэвэрлж байгаа. Би цэвэрлж байгаа ш. Хамаг хоолыг хий хийж байгаа. Би л хийж байгаа үстэй. Аа тэгээд хүний нэг хийсэн хоол нэг орж ичээр нэг өдөрж өгч байгаа юм үзэг юм шиг. Би чи аа тэг цаацныгаа дараа шүдээд штэ. Давсан жаахан бага юм уу та чи гайл биш штэ. Бүх давсаа хажуу айдын давсаа цуг нийлээ хийждэг байж л дээ. Маавын хандан дараа барын бамбрыг баг дээр нь шүү ахаа. Яста барын сүүл явахаар батганы толгой яв гэдэг баха. Тийш. Би нэрээ юу вэ нэрээ? Би алийн болгонд дээд хүлгээ одоо болий нэрээ. Боли. Нэрээ. Саяас намайг наадмар морь унсан чи ачаагүй шаар. Бүү адэргүүд оруулах гэж байгаа ш. Чи олигтойгоо шиг 6 наагур ирэх болдгоо. Би яах юм? Би шударгаараа уралдмаар байна. Явахгүйгээ азхыг би үрээд гүөгөө. Тийш. Тийм тэгээ таны дээр унд ирсэн явахгүйгээ азхыг намайг шиг хөдлөг цус урчин хөдлөг айл сумаар нэг хөдлөг хүмүүс шоолж ш намайг. Нөгөө явах хамгийн сүүлд орсон морь хөдлөж яргээд 8 нас хүрсэн эрг миний нэр хүндийг шууд унгааж байгаа байхгүй юу? Давшин. Би энэ жил өөрөө морь ууж өөрийг унуулнаа. Тийш. Уяа сойлго юу ч мэдэхгүй байгаа байхгүй юу? Баратай үед идэл, нартай үед идүүлээ. Та болоогүй байна. Та ороод ирэнгүүт шууд зоригтой бай мэдүү? Орно гэснээр орно. Ай, банхар. Банхарч багтдаг шүү зүгээр. Аглуу. Ой, аглуу байна уу? Би орноо. Найдвартай. Бэдилээ шүү. Бэди. Чи хаавар явж байгаад ирж байгаа юм бэ чи? Оо, аваа. Яа миний. Би гэртээ л байсан. Оо, сайн байна. Чи энэ дүүгээ хардаа, энэ дүү чи хичнээн сарын гэр орныхоо юмыг цэвэрлээл. Би чамайг аль өглөөд энэ аргал хомоо түүгээ тэгээд аргас Хэн гадаад байна? Юу гинэ? Йоо, баруун чиг өвдөд байна үгүй юу? Юу гээд байна чи? Хаагур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Хаагур явдгийг. Юу гэсэн үг юм чи? Ажил байж тас надад. Чам муу юмд ямар юмны ажил вэ? Би бас энэ дондгийн хүүхдүүдтэй тоглох моглох аа. Чи өрдөөсөө бүр бас нэг тэвэг мэвгхэн шүглэх мөшиглэх аа. Чи жоохон чигнэн цаас мас нь эргүүлэх ажил байж. Аваа ажилт нэг. Би гэртээ хоолоо игээд байж ирсэн. Сайн байна миний хүү. Чи энэ дүүгээсээ сургамж аваа. Дүү чи ичнээ сарын гэр орноо цэвэрлээ тэгээд аа чи дивж байгаа юм бэ? Би ажтыг би энэ эмдэг ондогоо явж байгаад ирж. Тимээ тэнэд авахгүй шүү аа. Юу яриад байгаа юм бэ чи юу? Юу ярьдээ? Чи аавыгаа өдөөс юу яриад байна чи аа? Одоо болж Сурсан чи болоод үгүй шүү би чиний. Зүгээр чи ястаа яах гэдэг юм чи? Аваа! Суугаа! Яах гэдэг юм чи? Аавыгаа өдөөс яа гинэ? Ач. Ач. Босоод ирээч. Босоод ирээ. Босоод ирээч. Гараа өрг. Намайг эртлэгээ байж байгаа нэг үуч. Яа хүүхдүүч. Аваа. Удахгүй хаад одоо шүү аваа. Аа сайн байна миний хөө. Аавын өдөөс дэмэл хэрэлдэг байсан юм дөө. Хүн баяд гэж хидэд ах зүр томроод ах яаж байгаа? Тэ? Тэ? Ингээд тусгай уулуул. Яаж байгаа? Аав өөдөөс хэрэгдгийг. Чи яад муугаа өгдөө. Яасан? Захыгаа ирэлдэгүүд ордог юм чи. Вэ би сая хажуунаас нь ороход босон чи аав гэсэн мангар том юм биш. Божи бурхан минь божи. Мөрөөрөө үрдээ дурж байгаа том болоод тусдаа гарах юм. Божи. Чимдөө. Божи бондгоны. Хайда сайн тайха. Чам шиг юмтай сайндахгүй мэдүү. Би танд бүсэн чихрэг шүү. Бага. Бага. Санди. Яа, халуул дуслаа сая яа. Яста нөгөө даагнаас болдгоо даргуураасаа гэдэг шиг юм бол. Йоо, явсан газар осоо яа. Ахтаа уснаас аган сая зодуулсан шүү дээ. Яасан? Это том хүний ус юм ээ. Би ой. Болохгүй мэд аавдаа зодуулна. Авьстай. Та би захиад нэг өгнө. Авьстай. Вэжи. Аав ирээд уурлал яа. Ингээд халуураад байд юм биш тийш. Оноо. Оноо. Энэ алдран дээр байсан миний битантай. Оо энэ байна. Аглавах будаага дууцсан би 20 дийлсэнгүү. Юу гинэ чи аа? Чи одоо аавынхаа усыг уух нь ой. Би чи том хүний ус ой. Аа би мэдгүй ус аваа. Хөөр гэдөө тийм байлгүй. Аа би андуураад ус. Яагаад андуурж байгаа юм бэ? Аа чи андуураад уцаа. Энд чи муухан ус штэ. Энд чи том хүн уудаг байхгүй юу? Яаж байгаа юм бэ миний хүү? Яав да миний хүү. Та зүгээр үү? Би танд хайртай шүү. Аа унч гэсэн хүүтэй хайртай байлгүй яах вэ? За. Та намайг дандаа л зоддог шүү дээ аава. Өшөө өөрөө болохгүй юм хийгээд байгаа юм чи би чамайг зодлохгүй. Би болдгоо. Ээж. Сайн байна болдгоогээ. Тэгээ та юуны туханд өрлгөөл зоддог шүү дээ. Чи болохгүй юм хийгээд байгаа юм би чамайг би болдгоо л дээ. Би болдгоо. Чи энэ онон дүүгээсээ сургамж ав мэд үү? Аа. Та зодхоос урдж бас ярьж хөөрч болно шүү. Чи яагаад болохгүй би бас ярьж заа болсонгүй уушлаа намайг. Тийм л дээ. Юм чинь бас өөр өнцгөөс гарна л дээ ингээ. Чи аав хэлснийг ер нь ойлгох юм уу? Аа би ойлгодгүй л дээ. Чи өөр ойлгодгүй юм. За яа миний хүү. Үүн зүгээр жоо согтуу байна дээ. За. Үүн тэгдээ шогтохгүй за. За юу яриад байгаа юм бэ чи одоо унтаж амрын шиг миний хүү мэдүү? Аа миний хайр дотроо хална гаднаа байдаг. Аа за. Би танд хайртай. Та нэрээ олон арай л илүү хайрлаад байна. Өө чи та дүүтэйгээ барьцсан уу дээш. Хараад байгаа. Өөрхөн дүүтэйгээ барьцсан уу те? Тэ? Барьцаад байгаа юм уу? Барьцаад байгаа юм байхгүй. Байдал ийм л байна яг. Яг үннээ хэлүүлээ. За би та хоёр хоёуланд чинь хайртай штэ. Аваа. Би танд ганц хоёргоо юм хэлгөө. За хэлээ миний хөө яасан. Наа жоох ухаантай ямар байна. Ухаагүйдээ яаж чав те? Аав даа угаа авахыг заах гэдэг энэ удаа шийдэж. Ээ авгааг бол заахгүй штэ. Амьдралд арай л өөр хандмаар байна. За миний хөө. Би таныг 9 жил харлаа. За. Дахиад л. Юу нэмэгдсэн? Хүүхэд нэмэгдлээ. Одоо удахгүй ээж нь маам болно. Тавуулаа сайхан амьдрна мэд үү? Өө би зүйтэй болох юм уу? Тэгэлгүй яа. Өө би тэгээ шууд ахын игнэд ороод турсахгүй эхлэх юм байна. Болохгүй юм ийвэл тэгэндээ. Аваа. Анан гараагүй дуйлал байсан биз дээ. Тэгсэн. Уйд амьдралаа яриад яах вэ ийхүү гэнэ? Тийм биз дээ. За тийм ээ миний хүү. Одоо унтаж амар миний мэд үү? Ахыгаа унтуул. Наа зам бодолтой үнсэн аваа. За одоо. Наа зам бодолтой байж аа. Хараа бөөрөг гэж аваа. Ахаа. Йоо. Аа маленький байна. За миний ах унтаараа. Хүү той чи одоо л тунтаагүй юм уу? Чи одоо энэ хоёр аа хоёр унтаагүй юм уу? Ярьсаар угаад бүр үүр цайлагдчихна юм аа. Ахыг бүр ядраачлаа. Ах урж Ярьж суусаар угаад. Би яах вэ? Аа танаас гүйцэн шалтан дээр суугаад ханиадах чи юм. Шүнжин таниад. Ядраачлаа. Али ахыг нэг сайхан унтуулаад ахыг амраагаад тахаа хөө. Би яах вэ? Аав дорын тассан. Миний хөө. Али ахыг амраагаад тах. Аа мэт одоо на би хаага бод. Одоо өглөө хоёулаа имлэг явна шүү. Би яах вэ? Одоо чиний наадахыг үзүүлэхгүй бол болохгүй. Таных нэг эрснийг таныг нэг сайхан имлэгт үзүүлээд явуулъя хөөе. Би дэртээ тэргүү. Яах би яах? Ахаа. Ахаа. Би таны дэргэд нэг жаахан хажуулт юм уу? Санаа болохгүй юм байна шүү дээ. Өө Мо аав ээж хоёроос минь хойш миний өвөртлөхөн болсон юм да. За ахынхаа хажуугаар унтаа. Ахын ч одоо нөгөө тийч гэж унтдаг хэвээрээ шүү дээ. Би ч нөгөө хорхирдаг хэвээрээ шүү дээ ахаа. Энд чинь гарч ирсэн үү? Ядарч байна ах минь. Би яах вэ? Би яах. Аавыгаа асуу. Асуугааг байна. Одоогоо асууна да. Энэ Дононгойн гэрийнхнээс хүн байна уу? Байна. Юу болов? Аль орой хой. Бата орой хой. Яагаад ахыгаа орхиод явчихсан бэ? Яагаад? Бурхан миний дүү наа чинь тийм их хэрэгтэй болсон юм гэж үтэй. Ах минь надад нэг хүрээд ирдэг. Дүү дээрээ ирэх миний аавда. Нэг удаа дүүгээ үрдлөө дундах минь яа. Наач.